Hello guys. Ингээд миний нэг өдөр айцгаая. Би өглөө амар гой сэрэд байжсан чи гинт пүүж гэрхийг санаад би гэс 0 орохор шийдсэн. Би тэгээд 0 ороод өглөөний скин кэрээгээ байжсан чи харин хамрын ус хуугаад тэгээд би ихнийхэн татаад мэ гэж татсан. Тэгээд нэг хорлоогүй. Тэгээд дараагийн татаад яа гэж энэ жоохон ирсэн л та. Тэгээд би сахлаа авахгүй болохгүй. Ягаад гэвэл пүүжигийн сахал миний сахал хоёр хоорондоо зулгаас татдаг тийм. Өчтөр жоохон хэтрүүлсэн болохоор сохтуу басаа гарах хэрэг гараад тэгээд жоохон баасан. Ийм цараа гаргасан чи зарим хөлтөс болох өрхөө. Өнөөдөр шинийн гурван тэгээд дээрэс нь пүүж ирж байгаа болохоор гэрээ жоохон сэрэлдмэр санагдаад хогош өрцсөн. Бас дээрэс нь хөргөч яарцсан. Тэгээд бас галтагооныхоо тэгий гэрцсэн. Тэгээд пүүж намайг жоохон өмхий гэдэг болохоор арцаар өрийг ариулахгүй бол амар өмхий өнөртэй дэм шиг үлээ. Манай пүүжигийн хамгийн их дуртай зүйл бол салаад байдаг. Тэгээд би өнөөдөр салаад хийж оцсон юм аа. Тэгээд би өндгөө хэрчээ. Тэгээд дээрэс нь дахиж эргүүлж харуулаад дахиж хэрчээ. Тэгээд би гамбанзаа өргөж жагаад буцаа тохорогоо хийгээд араас нь би маниу зааваад гэж шахсаа. Йоо, жоох амрыгээ суусан чи харин цаг арай болог болохоор би ер нь нэг дарчиг явацсан. Тэгээд би контр тоглоод 5-ын сэрнэг раунд аваад 4-ын сэрнэг аваад амар гой тоглож байсан чи манай баг юм уу нэг хужаа арай раунд алдаад тэгээд би ингэсэн. Рэмп рэмп дид над хавнагаа гач гэж хэлчихсэн чи ёо, бүр алдцсан төхөө. Тэгээд хилтрээ үйдсэн чи ашгүй хаалгад өгшөөд ашгүй пүүжээ ирж идэ. Тэгээд би ла хаалга онголгодог гэдээ онголгосон чи пүүжээ сайн арай гэж битүүр тэгрэлдээд тийш орё гэж би хаадгаа амар урдаас. Тэгээд би пүүжэд бэлдсэн салаадаа пүүжэд өгсөн чи пүүжээ амар гой амтрах хийцэн. Тэгээд би пүүжэг сансан байсан болохоор толгойг нь нилээд пүүж гэсэндээ миний салаадыг ямар гой амттай юм бэ гэж хэлсэн. Тэгээд битүүр нөгөө өрөөнд орж хайрын өмбөндөө жаргахуу гэдгсэн чи пүүжээ тгий тгийгээд бүр дуртай шүү. Тэгээд би салаатыг наваа ширэн дээр тавиад нөгөө өрөөрөө хамтдаа орсон. Тэгэл би амар хоорондоо пүүжиг орлууд хэл пүүжицэндээ намайг дуудаад би хүмүүс нэмрээ шууд хоп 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 гэвэл чи хаалаад байгаа шүү дээ. Хим би. Аюу цай чонголох чинь ана байж байгаа гэж явцсан. Тэгэд би хин юм бол гэд дурангараар харсан чи яана загсаа. Тэгээ би яах вэ гэж ямарсан пүүжир өцсөн. Тэгээ би очиод ээж аваа ирэх чинь одоо зайл гэдэг хэлсэн. Тэгсэн чи ашгүй пүүжи болох нэр гардыг. Яа ашгүй. Тэгээ би одоо загсаад очихгүй бол машин гуулч нь очиж хаалган голгосон. Хоп ба. Загсаа миний хараа миний амьдралын ганцхан хараа гэж шууд хүүчтэн дагуулад өрөөгөө дагуулад орцсон. Тэгээ би загсааг дахиад орлоод үлхээ загсааш намайг хүлээж аваад би хүчээр нөмрөө дахиад хоп ба. Яа ингээл загсаа бит хоёр би биндээ улам дурлаад улам хайрлаад байжсэн чинь тэр хойно. За энэ ч яах вэ. Ингээл бид гурав амар сайхандаа жаргасан юм да.